240,000 хүнийг одоо татвар төлөгчид нар сайжинжуулж байгаа. Энэ та өөрөө яг дэлхийн дундчаас нэг дахин одоо илүү байгаа. Одоо Баатар Цэрэг дарга, Цогоо дарга энтер бол энийг одоо мэдж байгаа хаа гэж би бодож байна. 240,000 хүн гэдэг бол дэлхийн дундчаас одоо хөдөлмөрийн насны иргэдийн тоотой харьцуулахад 20% болчиход байгаа юм л. 10% байх ёстой гэдэг. Одоо би аргаа бараа тогтцоорын дарга тэр үед бол 12% нэг санал хураалгаж үтсэн. Уул нь бол хуулийн энийг тогтоом барих боломжтой. Түүнээс дарга нар бол чадахгүй л лээ. Хүмүүсийг халаад одоо явуулчих бол боломж бол байхгүй. Хуулинд өөрчлөлт оруулж ижил энийг одоо сая бямд цагт дарга хэлж ийн л та. Төрийн алба одоо цомхон, төрийн албаныхандаа одоо төрийн үйлчлэгийг хүргэдэг. Ийм байхын тулд цомхон байж ижил одоо төрийн алба агш нар одоо амьдралдаа өөрөх цалин авна, нийгмийн халамжийг авна. Өөрсдөө мэдлэг боловсралтай одоо нийгмийн манлайлагч хэсэг байж чадна. Тэгэл ингээл жилээс жилд улам нэмэгдэл ингээл одоо хүн болгон төрлөө орох сонирхлыг дээшлүүлэл. Тэгэл одоо ажил хөдөлмөр хийж байгаа хүмүүсийн хажууд одоо том том машин унсан, том том дарга нар явахлаар хүмүүс ингээл бүтээлч мэрэгжил сонгохгүй. Бүтээлч нийгэм биш болж байгаа юм аа. Одоо ийм байдал одоо хавтгарж байгаа учраас одоо бид бол уулнал төрийн алба их сонхон болох ёстой. Энэ хууль одоо ингээд цаашдаа би бол тэгээд яг тэ төрийн албаны зөвлөлөөс яаж сонхон болох вэ гэж уулнаас асуух гэсэн юм л та. Яаж сонхон болох? Уул нь бол одоо ажил хийж байгаа хүмүүс бол бүгд өөрөө л төрийнхөө төлөө одоо нийгмээ яаж сайн сайхан болох вэ? Энийг төлөө л ажиллаж байгаа л байх л та. Ажиллаж байгаа. Бүгд өөрөө л тэгж ажиллаж байгаа. Гэхдээ хийх ажил багтаа хүмүүс өөр өөр юм толгоонд нь орж ирдэг. Шүүмжлэл их ярддаг. Төрийн албанд ажиллаж байгаа одоо хувийн хөвчөлд ажиллаж байгаа нэг хүний ажлыг төрийн албын 5 хүн ээж ийна гэд. Одоо өөрсдөө зөндөө ярьж байгаа штэ. Хувь санаачсан дарга нар ч ярьж байгаа нэг. Уул нь бол энэ яг амьдралдаа хэрэгжээд явах ёстой. Тэгэхээр дэлхийн дундчтай л адилхан байх л одоо хэрэгтэй л тэ. Түүнээс одоо нэг цорцсон бусдад байхгүй санаа манаа гаргаад ч байгаа юм уу? Бусдад дэлхийд байхгүй зүйл ярих гэдэг зүйл байхгүй л дээ. Бид одоо дэлхийн дундчтай адилхан хөлний үйлдвэрж алах ёстой. Тэгэхгүй бол одоо татвар төлөгчдийн мөнгө ингээд цалин тараачдаг байх нь зохимжгүй маа гэж одоо үзэж байгаа шүү дээ, тийм ээ.